хөндөлөй шалбай байсан ихтэй өрдийн цагт нэр усан зард гараагүй нэг усын хан гурван охинтой байж гинэ. Хааны хоёр том охин нь аахан бардам дэндүү дээрэнгүй зам тань дээр ажиллах уу цалах уу авах итгийн шуналтай өссөн сонж. Харин бага охин нь өрөвч нэгүүлсэнгүй өглөгч тусч ажилсаг сайн охин байж гинэ. Нэгэнтээ нас өндөр болсон учир хаан эцэг нь газар нутаг эд хөрөнгөн гурван охин дон хуванх цагэрлээ гэж бодоод нэг өдөр огтон дуудаж гинэ. За охтууд минь нааша орцгоо. Аа та дуудсан уу? Тэгш хэнхэн? Би ирлээ аава. За нааша ороороор. Сайн байна уу аава? Сайн. Миний отхон тэнд юу зогсөв? Маш оролтоо. За. За, ахит юм. Та нар аавын хангуугийг анхааралтай сонсцгоо. Миний нас нэгэнд өндөр болж, хамт гэрээсээ холдож, хатан гэртээ морчих цаг ортлоо. Эмиг би та гурвтаа хаан төрийн хүн эд хөрөнгийг хуван хөршийг. Юуны өмнө та гурваас чин сэтгэлийн чин хамгийн сайхан үгийг эхэж сонсон аргаа. Та нар эцгийгэн хэрхэн хайрлдаг тэр хариач хүм юутай зүрлэн бодож явдгаан миний үг үнээр нь хэлээч. Чин таныга талх тавс шиг хайрлаж явдаг даа аав минь. Юу гинэ? Юу гинэ? Талх тавс шиг гинү? Ари. Ой, ой. Аав чин тэгэд хаа сайгүй байдаг талх тавс шиг үнтэй хариу уу юм болчих вэ юу? Аа? Чи намайг ийм ч үхэн юмстай зүрлэн хайрлдаг хэрэг үү?
ява. Явашта. Инхүү баг охин ордноос хөөгдөн ой хөвчөөр тэнүүчлэн самар жимстэд ихнэр холлож сардыг өнгөрөх болжээ. Тэгж явсаар бэлж осхошгсан бяцхан бэлцухатай таарлтж гинэ. Хөөрхө боршуу хамин чи яас их таарав. Бид хоёрын амьдралч аваадлах юм да. Чи харцах шуунаас айж мөчир дурнуугдан. Би орон гэрээсээ хөөгдөн тэнүүчилж явдаг. Аадми намайг ойлголгүй ордноос хөөсөн. Хоёула дулаахан газар болж унтитэх үү? Ингээд тэнбэл охин бэлсэн битсэн шуухай хоёр нэгэн модны мөчир дур унтахаар хэвтэж гинэ. Хиний хин гихч вэ? Үзвээс үсгэн төгөлдөр. Ийм бүсгүй эзэнгүй ойд. Ингэтэл юунд ганцаараа байдаг вэ? Тийо. Би хааны баг охин байна. Урд хааны гүнж нэртэй байсан. Одоо тэнүүлж очиход явж байна. Хаан эцэмийн намайг гэрээсээ хөөсөн. Харин та чинь хиний хин гихч вэ? Юу хийж харуул өглөөгөр энэ ойд явж байдаг лээ? Би танай хурш улсын хан хүү байна. Ан хийж байна. Гүнж таныг хүсвэл манай ордонд саатан морьсон. Хажиглаж хөөсөн нэгэн байхад халамжлан ивэх хүн олддог юм шүү. Гэлээ. За баяртай шүү хэмэ. Би одоо явъя та. Өчүүхэн намайг элгэндээ тэмэрч дулаацуулсан өрөвч зөөлн сэтгэлтэй эмэгтэй минь танд баярлалаа. Танд аз жаргал хүсэн ерөө. Баяртай. Шоу хэмэн. Аглаг ой тайлда айх аюулгүй. Амар төвшин нэсээрээ. Ингээд ханхүү охиныг ордондон авчирчээ. Хайр сэтгэлтэй болсон хоёр удаж төдөлгүй нэжгэр сайхан хорим хийж хайварын ахт үсээс эхлээд хажуу хөрш улсын хан хаадныгийн хүртэл уржээ. Харамсалтай нэг л улсын насан өндөр болсон хан морилын ирсэн тэр охины эцэг байсан. Аавын хоримд ирсэнгүйд сэтгэл нь зовж гайхын ихээр гайхан ганцаараа ордны цэцэрлэг дотор дэлгүрч явтал нэгэн настай эмгэнтэй тааралдаж гинэ. Сайн байна уу та? Бодвол та зэргэлдээ усаас яваа үед те? Нас өндөр болсон хааныг лав тань нь буй цаа. Мэдэлгүй яах вэ охин минь? Тэр хаан баг охиноо хөөж явуулснаас хойш өөдлөөгүй дээ.
хөнгийн хувааж авсан хоёр охин нь хөөрхий хөгшин аваа хөөж оргисон шүү дээ. Тэгээд тэнэмэл гуйлахчин байна гинвэлээ. Одоо хаана яваа гин хинч мэдэхгүй, хараачгүй. Охин минь, би одоо ингээд явъя да. Баяртай. Баяртай. Охин тэр эмгэнийг ярьснаас хойш амфитхийн шуналтай хоёр гүчтэй гомдсон ихээр гомдож ирнэ. Хань хөтөн хэлж хан хүүтэйгээ зөвлөлдснөөр хан эцгийг нь олж авахар харуул хамгаалтын цэргүүдийг явуулжээ. Хан эцгийг минь сургалж байгаад ханаас ч хамаагүй олж ирээрээ. За. За та тэр өвгнийг олгосооч өнгөрсөө. Тэр чүнгээ ирлээ шүү дээ. Би бүр ядарчлаа. Ингэж явахаас мөр хари. Тэр хараач. Тэнтэнийг хүн сууж байх шиг байна. Хоёла тийш оч. Ой, ой. Огун гой. Та юу хүн бэ? Яагаад им орой болчихсон байхад гэр орондоо очитгүй билээ? Хүн их нүгэстэй хөө. Хайр тахнам гэрээсэн хөж уулаад эц тэнд өрөн хөөгдөж гуйлах чүн болчхоод явж байна дөхөө. Юусан байна? Гэр орсон хөөсөн гэж. Аваад юу? Зади. Жа, өгүн бай. Явна. Явна. Хааны ордон руу явна. Чөт юу болж байна? Юу асан ч байхгүй. Зүгээр дээ, өвгөн гомын зүгээр. За, нарчаа. Одоо юу болж байна чи? Яаж вэ? Эцэг нь таныг олж ирсэн. Өвгөн ордонд ирчихсэн. Гайхан ийш тийш харж байхад охин эцгийг ингэдлээ ядарсан байхыг хараад үрцүрхэн шимширч байсан болооч. Эцэгтэн мэдгэдэггүй хичгэлээ. Та суугаач. За яах вэ? Яах вэ? Ирхэм хатагта. Та яасан буянтай хүн бэ? Ханвай хөлье. Хан төрийн хайр хэшиг харамж шанд хашигтлон хайрч сэлгэж явах үйдэн тавстал хоёрын үнцэнийг таанч мэдхгүй явчтай. Энэ л миний алдаа байсан да. Таны хийж байгаа түмэн зөвөө. Би тэр нэгэн удаа эцгийгээ хайрлах хайраа талхтаа устай зүгэрлээд орон гэрээсээ хөөгдөж байсан юм да. Та дээш эсв. Ахын. Ахын. Чи мөн үү? Тэмэ ава. Ингээд ад үзэгдсэн багахан аавыгаа тэр өдрөөс хойш эргэтэн авч
асрам тойсоор амар сайхан жаргуулсан юм гэнэв лээ. Бид нэр эргэж орж ирээд Американ авах хэрэгтэй солонгосоо хүмүүс дундаа. Бас Американ авах хэрэгтэйгээр хуулаа зааж байгаа. Хуулаа уралдаан надад тавра талхас юм. Тэгэхэд жаал хүмүүсээ бас орч ирэх хүлээх үү. За хүмүүс цөөхөн байна тий. Хүмүүс орж ирж байгаа хоромд. За тэгвэл өнөөдөр хүмүүс болохоор нэг олон биш байна. Тэгэд манайхаа өнөөдөр бас тавар талхаж байгаа учраас юм болов юм лөө хүн лөө гинэ. Олон груп лөө ширлэх дөгөрөө. Аа. Тэгээд бид нараас тавар талж байгаа нь юу гэхээр бас өргөжлүүлээд бид нартай хамтарч ажиллаа байгууллагыг танилцуулах болоод илүү нэвтрүүлгээ хөгжүүлэлтэй сонирхолтой болгохын тулд ингэж хийж байгаа. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэг хүүхэд хүмүүжлэх тал дээр бас бид нарын анхаарах зүйл юу гэдэг нь онцгойлоод бас яг хүүхдийн сургуулийн нас болоод яг бид нарын эргэн тойрондох байх хүүхдүүд юм болоод бидний эргэн тойрондох орчин маань хэрхэн хүүхдүүдэд нөлөөлдөг бас ер нь хөгжлийн үе шатуудыг насчлаад бид нараас ярилцах гэж бас эргэн тойрондоо байгаа хүмүүсээс болоод ямар нэгэн муу муухай орчноос хүүхдүүд хамгаалуулах хэрэгтэй байдгтээ ялгаагүй сөүлүүд маш их интернет орчинд гэмт хэрэг байгаа учраас интернет орчноос ч гэсэн хүүхдүүд хамгаалуулах эрхээ эдлэх хэрэгтэй гэдгийг бас танд хаваалцах гэж байна. Тэгээд ер нь монголчууд бид нараа өгдөөцийнхаа үеэс хүүхэд хүмүүжлэх ер нь юу гэж хүлээж авдаг, бас яаж уламжлуулдаг, яаж хүмүүлж үлддэг байсан тухаас ярилцах гэж байна. Тэгээд онцгойлоод балчаар ахын насанд нь хаан мэт
өсөг хонгор насанд нь зарц мэт ухаан суух насанд нь нөхөр мэт өсгөө гэсэн байдаг энэ үгэн талаарч гэсэн бас сэтгэл хаваалцъя гэж бодож байна. За тэгээд манайха битэр бас юу таавар талахаар бэлдсэн байгаа. Тэгээд хүмүүсээ нэлээд оршисны дараа таавар таалгыгээд төрхөн зүр хүлээгээд өгч байна. Тийм болохоор та маш олон хүмүүс ялангуяа сөүл амьдарч байгаа залуучууд маань очиж гинэ шууд ярих чинь нөгөө нэг шагналын сан сөүл амьдарч байгаа залуучууд та бас зориулагдсан байгаа болохоор эсвэл ямар нэгэн одоо сөүл амьдарч байгаа хин нэгэндээ бас өөр гадаадын орнд амьдарч байгаа хүмүүс хин нэгэндээ сөүл амьдарч байгаа хин нэгэндээ бас тэр эрхийг авчаад биелүүлж бас болох юм аа тийм байх ямар их баярлалаа. Тийм тэр холоос өөрт нь бэлэг өгч байгаа. Тэстэ сюрприз болох. Тийм сюрприз болох бах тийм. Аха. За тийм байна. За хүний манд таваа болж байна. Цааш нь гоё шаарлаад өгөөрэй. Аха. Тэгээ төрөний 40 зүрх нэвтрүүлэг маань явж байгаа шүү хүмүүсээ. Сүүлдсдгээ дандуурваа. Тий. 40 зүрхийн хувьд ачаараа бид нар гэр бүлийн харилцаа, эхнэр нөхөр болоод хүүхдүүдтэй харилцаа, хүүхд хүмүүжил тал дээр хамтдаа нэвтрүүлгийг хийгээд өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцдаг. Бас зарим үед багш нар маань ярьж зөвлөгөөх болоод яг өөрсдийн судалгаан дээр өөрсдийнхөө яг одоо харилцаж үдсэн хүүхдүүдийн тохиолдлууд дээр яг үндэслээд улс ортагаар айгүй туршлагатайгаар олон зүйлийг хуваалцдаг байгаа. Тийм болохоор та тэр үед асуух асуулт байл та асууж болно. Тэгээд өнөөдрийнхөө таврыг хамгийн түрүүнд таасан нэг хүндээ бид нэр цаасан Американоох эрхийн бичгийг бэлгэлэх гэж байна. Тэгээд ялангуяа Солонгос буюу Солонгосын Сөүл хотод байгаа монголчууд маань бас илүү их чих тавиа сайж ч магадгүй сая мөгийн маань хэллээ те өөр орнд байгаа. Эсвэл өөр одоо Пусанд байгаа ч юм уу. Тийм. Өөр хотод чэжүүд байгаа ч юм уу та үзвэл та Сөүлд байгаа хэн нэгэндээ бэлгэлж болно шүү. Таны мэддэг онцлог байх юм бол та санаа зовлдгүй шууд хэрэгээ ярьчихж байгаа юм уу тий. Тий, хэлчихлээ шүү. Тэгвэл онцлог нь хилээгүй юм чи. За тийм ээ тий. Тий. Аа. Тэгээд онцлог хизээ хэлээ гэж бодож байна мөгий. Өшөж байгаа юм байж байгаа. Одоо ч нэг 30 гараад эхлэхээр нь хэлэх үе яах вэ? За эртэч шүү. Утолж идэ гэдэг шиг эрт бидэнтэй хамт байсан та бүхэнд би хэлчихэе гэж бодож байна. Одоо барыг 20 болчихлоо шүү. За за тийм ээ тий. Аа. Зя тэгээд эргээд орж ирж байгаа та нартай маш их баярлалаа. Бас шеэр хийж өгч байгаа та бүхэнд баярлалаа. Аа өнөөдрийн маань таавар. Американ авахч байгаа хүмүүс гараа өргөөрэй. Аа нэг хүн аль дөрөнгө гараа өргөө явуулсан. Арын бол мөх дэлгэр. Баян шүү гэдэг нь гараа ингэ явуулсан. Окей, мөх дэлгэрээ сайн сонсоорой. Аав нь амглан тайван, ээж нь цингэл сайхан, хүүхэн нь гунхал сайхан, хүү нь ширүүн хар. За энэ юу? Тэгэхээр уншаад өгчөө дээ. За дахиад яа уншаад өгөө. За тэгээд аав нь амглан тайван, ээж нь цингэл сайхан, хүүхэн нь гунхал сайхан, хүү нь ширүүн хар. Энэ юу вэ? За хараа тэгээд хүмүүс. Аль хэдийн 32 болчихжээ хүмүүс маань. Аха. Тэгээд манайхан таавра таагарай. Аха. Тэр хооронд бас хамтдаа өргөжлүүлээд бас хүүхд хүмүүс шаллаа ярилцээ. Яа зүгээр ах вэ? Аха. Хүмүүс бас би бас комментаас ашигла харж байгаа. Хамгийн том бичиг юмсан хүмүүсэл хөө ялли цэр явуулчихсан шүү гэж шууд хэлээ. Тий, аха. За тэгээд бас яванда би мартчих магадгүй бодчих хугацаанд нь бүгдийг нь хэлчихвэл би айгүй хашрлаад байна л да. Интернетээр хайчих магадгүй гэж шатаа. О бас уу. Магадгүй энэ хүмүүс шуурхаа. Интернет чинь бүх юм байна гэж байгаа шүү. Нөгөө нэг юун дээр бас бичиг явуулж болохгүй маа тий арай. Комент хийх дээр бичиг явуулж бүр нөгөө копи паст. Оо яг тийх ба хайчих ба. За. Тэгэд ер нь хүүхэд хүмүүжил гэдэг ер нь амаргүй ажил шүү дээ. Тэгэ н аав ээж нь хичнээн хамглан тайван байгаад ээж нь цингэл сайхан байгаад хүүхэн нь гунхал сайхан байгаад хүүхэд нь ширүүн хар бол гэнэхэр гитсүйе. Тэгэ тийм баслараас яг хүүхэд хүмүүжил тал дээр зөвхөн нөгөө үгээс явуулсан хачил явуулчлаа. Айгуул их шитгий өгөөд ээж нь болно. Мэддэг хүмүүс бол та нараас ажиглаж байгаа шүү би өгөөд энэ гэж байгаа бол. Тий. Олон та нарын талд байгаа шүү манайха. Би бас зүгээр хариултаа та нараас авчих гэж зүтгэв дээ шүү. Байсаг яаж шалгана. Аха. За тэгээд ер нь хүүхэд хүмүүжил төлөвшлийн 80-90% нь эцэг их гэр бүлийн нөлөөнөөс бий болдог гэж Европын судлаачид үздсэн байдаг. Тэгээд Монголын хүүхэд гэсэн байдаг ч гоё ихэнх хэр алга бол хүн
ширалаг гэдэг үг Монгол одоо зөөр үг байдаг байгаа. Тэгэхээр үнэхээр тухайн хүмүүсийн амьдралын одоо амьдралд хандах хандлага бас зан чанар байгаа байдал үнэхээр аав ээжийнх нь хэн нэгэнтэй заавал биш юма гэхэд ямарваа нэгэн байдлаар төстэй ойрлцоо зарим тохиолдолд өвөө эмээгийн ч юм уу эсвэл нага цаах юм бичих юм жишээ ч юм уу тиймэрхүү тохиолдолд бас гардаг байгаа. Тийм болохоор гэр бүл гэдэг айгүй том хүрээллээс энэ орчноос хүүхдүүдийн хүмүүжил 80-аас 90% нь байдаг гэдэгт та үнэхээр санал нийлэх бах гэж бодож байна. Тэгээд тийм болохоор хэдийгээр хүүхдийн оюун ухааны цар хүрээг болохоор сургалт хүмүүжлийн ажиллаар тэлж өгдөг боловч харин хүний мэс чанар, сайхан сэтгэл гаргаж буй авир бас би хүний шинжүүд эцэг ихээс хуул борилогдсон би болдог гэж бас байгаа. Тэгээ тийм болохоор та бас өргөжлүүлээд бидэнтэй бас өөрийнхөө үзэл бодлыг хуваалцаарай. Тэгээд бас судлаач Эриксон хүний нийгэмтэй харилцах харилцаанд хамгийн гол анхаарлаа хандуулж бас өөрийнхөө онолыг боловсруулсан гэж одоо судлаачд үздэг байгаа. Тэгээд Эриксоны хувьд болохоор хүн төрлөختөнд түгээмэл сэтгэлзэн хөгжлийн үе шатыг бас хүний бод гал одоо юу гэмдэ шатыг бодгаал хүн дамждаг гэж одоо бодит хүнээс дамжуулаад байгаа дамжигдаж ирдэг хөгжлийн үе шатаа гэж хэлээд байгаа. Тэгмээс энэ хөгжлийн үе шат болгон тодорхой хэмжээний одоо хямралтай болоод хөгжилтэй янз янзын үе шатуудыг дамждаг. Тэгээд эдгээр үе шатууд бүгдээр бас өөр өөр гисэн онцлогтой эерэг үе байхад сөрөг талууд бас байдаг. Ялангуяа жишээлбэл сөрөг тал гэх юм бол оо ягаад гэж асуудагт аавэжних оо ядардаг штэ. Төгшөөд байт тий. Тий. Тэгтэл энэ юу вэ гэдэг хүмүүс айгаа өхөөрдөг штэ. Тэр болгоо нууйн бол ийм юм гэж сүулдэж жоохон хитрхээрээ тэсгүү болоод ирэхээр эн чинь ямар хэцүү юм бэ? Би ч юм хэлж байгаа үстэй ч юм уу. Тэрхүү маягаар гарч ирдэг дээ. Замаа. Тийм бол биш байлаа. За сумьяа сонцгоон хай гэрэлсэн байна. Хай. Энхүү шалтан хай уул ус ургамлаа гэе явуулсан байна. Таврын хариултыг үгүйс өгсөн юм гэдэг биш ээ. Бас уулд өгчээн яваад агараа. Галт өгчээн. За тэгээд аа. Өршлөлөө бичээд агараа манаха. За тэгээд энэ үе шатуудын эрэг сөрөг талыг ингээд ярих юм бол жишээтэй тайлбарлах юм бол айгүй ойлгомжтой байгаач. Тэгээд яг энэ болгонд ялангуяа сөрөг тохиолдолд сөрөг талуудын хувьд хямралыг айл олох эерэгэр ухаалгаар зөв шийдсэн тохиолдолд өөрийгөө бүрэн даачилсан бие хүн болж төлөвшдгөө гэж Эриксон маань үздсэн ба. За тэгээ ерөнхийдөө бас яг хүүхдийн хүмүүжлийг ангилах юм бол сайн заримдаа ялагдчих яг няра хүүхэд гэж нэг хэд орчим сартай хүүхдийг хэлдэм бэ. Тэгэхээр ерөөсөө нэг сар хүртэл хүүхдийг няра гэдэг байгаа. Тэгээ нэгээс хойш 24 сар хүртэл хүүхдүүдийг яг тэр сар сараар нь бид нар хэлээд боожилтыг нь хүмүүжлийг нь анхаараа явчдаг байгаа. За тэгвэл 0-3 насны хүүхдүүдийг ер нь бага балчир гэдэг утгаараа яг хүмүүжил талтай бол нарайн нас анхлан таних нас гэсэн нэрээр нэрлдэг. Харин 3-6 насныхаа гэхээр хүмүүжлийн ирээдүйг үзэх одоо ирээдүй буюу бидний яриад байгаа сая 80-аас 90% гэж яриад байгаа тэр хүмүүжлийн ирээдүйг бид олж харах таних боломжтой энэ насд 3-6 нас. Тэгээд саяны 80-90% чинь 70% нь 3-6 насндаа уйл суурн тавигдчихдаг. Тэгээд үлдсэн 6-12, 12-18 наснуудад болохоор үлдсэн 20-30%, зарим тохиолдолд 10-20% нь шидэгддэг байгаа. За тэгвэл энэ саяны хэлсэн 6-12 насыг хөгжлийн 4-р шат гэж хэлдэг байгаа. За тэгээд энэ хүүхдийн 4-р шатанд болохоор ямар онцлогуд байдг вэ гэхээр 1-р сургуулийн нас байгаа тийм. За сургуулийн насны хувьд талаар хөдөлмөрлөх дур сонирхол ба дутуугийн мэдрэмжийн зөрчил гарч ирдэг байгаа. Тэгэх хүүхэд өөрийнхөө юуг яаж хийх ёстойг ойлгож бас уг ойлголтоор дамжуулан өөрийн байдлыг ухамсарлаж эхэлдэг тийм нас байгаа. Тийм болохоор сургуульд суралцах болсноор юуг яаж хийх ёстой вэ гэдэг арга зүй суралцсан хөдөлмөрт одоо ажил хөдөлмөрлөг ямар нэгэн байдлаар өөрийнхөө үйлсийг тэ үйлдэлээ дуртайгаар хийх бүр дурлах мэдрэмж яг энэ наснд бий болдог байгаа. За тэгээд тэр үедээ би хинбэ
мөн би юунд суралцсан бэ? Би юу чаддаг вэ гэдэг ойлголттой бас адилтгаж эхлээ өөрийгөө бас эргэж харж чаддаг, өөрийнхөө сурсанаа баттгаж чаддаг мдэгүүгээ ухамсарлаад буруу хийсэн ойлгоод яг энэ зүйлсийн ард одоо хариуцлага гэдэг зүйлээс мэдэрч эхэлчихэдэг байгаа. Тэгээ ингэснээр тэдний хөгжлийн эрэг үзүүлэлт болох чадвар гэдэг зүйл бий болдог байгаа. Харин хүүхдийг насанд нь тохирохгүй хэтэрхий хүнд даалгавар өгөх, амжилт олдгийг нь дутуулах, гадуурхах бас иймэрхүү хандлагаар харьцах юм бол тэдэнд дутуугийн мэдрэмж бий болдог байгаа. Тэгээ яванда энэ мэдрэмж нь насанд хүрсэн хойноо ч гэсэн ямар нэгэн байдлаар ажилд гарсан ч гэсэн нэг нь гарсан байхад төртлийн дутуугийн мэдрэмж нь байгаад байдаг. Яагдвал сайн хэллээ шүү 80-90% нэг нь өсвөр насндаа гэдэг. Энэ үе байгаад байгаа учраас зарим тохиолдолд бүр нэлээд нас тогтсон үед ч гэсэн юм дутуугийн мэдрэмж нь бусадтай харилцах харилцаанд юмд хандах хандлаганд нөлөөлсөөр байдаг ба. За чатруулаарэ. Юу тавра нэг удаа хэлээд өгөх үү? За тэгээ. Аав нь амгалан тайван, ээж нь цингэл сайхан, хүүхэн нь гунхал сайхан, хүүн ширүүн хар. Энэ юу вэ? За тийм байна манайхаа. За дахин нэг хэлчих вэ? Дахиад нэг хэлчих. Аав нь амгалан тайван, ээж нь цингэл сайхан, хүүхэн нь гунхал сайхан, хүүн ширүүн хар. Энэ юу вэ? За тэгээ тавра. Бас үргэлжлүүлээд. Үргэлжлүүлээд бичээд агараа. Хариуг нь хэлээд агараа бид нараас харж байна. За тэгвэл яг ийм сурагчдын сэтгэл зүйн төлөвшөх хандлагын хувьд бас авч үзээ л та. Тэгэд цаг хугацааг хэмнэж чадхаар байх одоо яг дадлал, зуршил, амьдралын хэв маягийг багш нар маш их зааж сургадаг байгаа. Гэр бүлд бол орчноосоо маш их зүйлийг сурдаг. Харин энэ бүтээлж хамтран ажиллах энэ үйлийг хангасан сургалтын орчин яг багш гэдэг энэ хүн маш сайнэр бүрдүүлж өг хэрэгтэй байдаг. Мэдээж багшийн хувьд үүрэг хариуцлага байгаа. Гэтэл харьцуугаар нь гэр бүлийнхний хувьдс гэрийн даалгавраас эхлүүлээд бие даалт ч юм уу те өөрөө биеэ дагаад хийх юмнуудыг нь хийхэд туслах, дэмжих, урамшуулах энэ орчин бас гэр бүлийн зүгээс бий болгож өг хэрэгтэй байдаг. За материалын орчны хувьд л ярья. За ялангуяа сургуульд төр бол аягүй слайд зураг үзүүлэх, видео үзүүлэх гэх мэт бусад олон төрлийн материалыг хэрэглэдэг болсон тийм. Тэгэд бидний үед ч гэсэн кабинетээр орж хичээл татлагаа хийдэг тийм. Надад тэр яг гоё сонирхолтой байдгаас аахгүй. Баг нэг ангидаа байх биш. Кабинет дээр одоо шилмэл түүх бол түүхийн ангид ороод баахан түүх тийм хүмүүсийн хэргийн тайлбар үзүүлэнгүүд аягүй ихтэй тийм. Үзүүлэнгүүд ихтэй. Дараа нэг сонирхолтой өөр орчин дахаар бас нэг сурах та хүсэл илүү их төрдөг. Тэгээ тиймэрхүү сургалтын орчин бүрдүүлэх яг багш нарын хувьд л аягүй чухал байдаг. Харин гэр бүлдээ бол их хөвчлэн хүмүүсээ клубос авч тавихыг, газрын зураг авч тавихыг. Тийм. Ер нь дээр нь чинь ер нь аль борт газрын зураг байдаг гэсэн санагдаж байна шүү дээ. Том. Аха. Дээр үед ярьсан ч яса ойр ойр үед байхгүй санагдаж байна. Үгүй эгөө. Өөч хүүхэд хаад жаа. Аха. За ингэж ярих болох нэ. За ингэ 100 яндан гал утаа гинэ. Бүр хазаага явлаа энэ биш ээ. Тэг ууланд өгчээсэн юм шиг. Хүч байлаа гэхтээ. Ари уур бол авчлаа. За уур бусад маань бас таагаад явуулаарэ. Аха. Дахиад уншчих уу? За тэгээ. Орхон хоошгоод явуул зүгээр юм шүү. За. Аав нь амгалан тайван, ээж нь цингэл сайхан, хүүхэн нь гунхал сайхан, хүүн ширүүн хар. За ер нь дөрөв. За би юу үгэн? Тип үгэн. Дөрөв төрлийн юм яриад байна. Харин тий аав ээж хүү хүүхэн төрлийн юм яриад байна тий. Тэгин дөрөв төрлийн юмыг айгүй сайн бодоод үзээрэй. За тэр гарч байгаа характер тэрийг бас айгүй сайн бодоод үзээрэй. Тэгэх юм бол а юу яриад байгаа нь бас мэдэх юм мэдэж магадгүй. Тийм байна. За жоохон тип өгчлөө. Зя уул мод ха дуус гинэ. Болох юм а болох юм даа ч биш байлаа. Аха. Нэг хөл явал бусдын яач вэ манайхаа? Яач вэ? Зя За материалын орчин бол тийм байлаа. Одоо үргэлжлэн шууд нэг яриад байгаа. Сэтгэл зүй орохгүй. Тийм сэтгэл зүй орохгүй. За сэтгэл зүйн орчны хувьд болохоор гэр бүл болоод багш талаас гэж ярьж байгаа тийм. Багш нь бол сурагчдын харилцааны тааламжтай бие ойлгон хүндэтгэх бас яг юм эрэг уур амьсгалыг бүрдүүлэх бас чөлөөтэй сэтгэн бодох тэрийгээ бас илэрхийлэх тийм орчин аюулсан бүрдүүлж өгч яах хэрэгтэй. Ялангуяа энэ сургууль дээр хүүхдүүд өөрийнхөө бодлыг илэрхийлэхээр шоолуулах тэм тохиол гардаг. Оо за нэг за уушлаарай.
нэг юу ирсэн шүү. За. Хариулт ирсэн. Хайрт баярмаа гэдэг хүн үзэгч маань. Аха. Бичээ явуулчихъя. За, баяр хүргээ. Хайрт баярмаа минь хаана байна? Яасан ч гоё Facebook хайхтай юм бэ. Үл хавар намарцсан. Аха. За, маш гоё. За. Бүрэ энэ хүн шалтан бүр хэд дахин оролдож болохгүй байсан юм чинь. Тэвэл нь төхөөсөн юм аа. Бичээ явуулчихлаа. Харин нэг төхөөсөн л дээ. Надаа айгу айгу жинтэй бодож жинтэй хэлдэг хүмүүс байдаг штэ. Яг тийм төрлийн хүн баха. Хайрт баярмаа. За, баяр хүргээ. Та а хаан өндөрдөг ээ. Бид нэр PM-аас утсын дугаараалаа тийм тага явуулаарэ тий. Мэдээж манай студид төр чөлөөтэй ирээд студид мэн танилцаж болно. Тэгингээ бид нартай уулзаад сонилаа. Ирэх юм бичгээ авч болно шөө гэж хэлэх байна. Баяр хүргээ. За яснаа санаа зовлоо сүүл рүүгээ. За яана энэ. Яана энэ хүмүүс таах нь үү гэж. Таах нь үү гэж өдөр. Хэцүү. Тгээ сүүлдээ чи хэлэх гээд ирсэн юм. Харин тийм жоохон хэлэх гээд ирсэн чинь. Жоохон тип өгсөн чи янгааг болчихгүй яа юм. Аха. За ямар ч үгүй аа айгу сайтай байла. Аха. За тэгээд ер нь яг юм насны одоо хүүхдүүдэд бол материалык орчин сэтгэл зүйн орчлон үндэг шүү. Үйлийн орчин гэдэг бидний эргэн тойронд өөрөө өөрийгөө бас дайчлан суралцах нөхцөл байдал болоо. Тийм орчингийн бид бүрдүүлчих айгуу чухал байдаг. За тэгээд 5 дугаар шатн дээр болохоор 12-аас 20 нас байдаг байгаа. Ер нь яг энэ үед болохоор биегийн ядалтгал бай үүрэг холилдох мэдрэмжийн зөрчил 2 байдаг байгаа. Биегийн ядалтгал болоод үүрэг холилдох мэдрэмж. Тэгээд энэ үед чинь нас жоохон том болоод тэгэхээр дүүнрээ харах хэрэгтэй болдог. Нас нь ахих хэмжээгээрээ даалгасан ажил их болдог, даалгавар их болдог, эргээд нөгөөдгөө чинь ард нь хариуцлага гэдэг юм тооцогдох шаардлага гардаг. Тэгээд яг энэ үүрэг хойлолдох мэдрэмж гэдэг бол маш сайн мэдэрч байгаа. Дээрээс нь энд яг өсвөрийн насны, шилжилтийн насны үе байдаг штэ. Тийм болохоор хүүхдүүдийн хувьд л нэлээд сэтгэл зүйн одоо бараг дайн гэж хэлж болохоор зөрчилдөөн байдаг. Найз нөхөд, найз нөхөд ер нь хайсангүй аа. Яг шилжилтийн үеийн нас учраас тийм ч нас. Айгүй хоёр нь тааш тий. Нэг бол гэр бүл дайм, эсвэл нэг бол найз нөхөд дайм гэж өөрчлөгддөг. Тэгэл яг энэ өсвөр насны хувьдлараа бид нэр гэр бүлийнхнээс илүү найз нөхөдтэй илүү нээлттэй болчихдог юм болохоор та магадгүй хүүхдүүдийнхээ найз нөхөд нь ямар хүмүүс байна, яг яаж цагийг өнгөрөөж байна, бас хоорондоо юу ярьж байна те, юун дээр илүү их анхаарал нандаа сайхан оо харж хандаж байгаараа гэж хэлэх байна. За тэгээ өргөжлүүлэх юм бол ер нь сурагчдын насны онцлогт бас оо харгалзаа бид нэр төр ярьсан те, хамгаалуулах эрх, яг үндсэн эрхээ бид нэр хүүхэд гэр бүл болоо сургууль дээр авч байгаатайгаа ялгаагүй интернет гэдэг энэ том орчинд бас авах эрхтэй байдаг байгаа. Тийм болохоор багш сургууль мөжүүлэгч бас эцэг их ах эвчнэрийн зүгээс яг энэ эрхийг нь одоо хангахын тулд бид нараас тодорхой хэмжээнд үүрэгтэй, халамжлах үүрэгтэй юу олж ийн, хаяа бас судлаад ярилцаад яг ойр дотн байж, яг юун дээр анхаар чинь юу их үзэж чинь юм те. Эдгээр зүйлээ сайн шалгаж харж явах хэрэгтэй байгаа. Тэг ер нь бидний өвдөөдсөн амьдралын хэм маягт ч гэсэн гэр бүлийн халуун дулаан уур амьсгал бий болгодог гоё штэ. А ер нь Европ барууны улсууд их юм бол өөр өөр стингс өрөөтэй. Тий, багаас нь бүр жоохноос нь тий. Тий. Жоохонч гэлтгөө байлгадаг бол монголчууд гэр дотроо. Ерөөсөө нуугдаг гэсэн чинь нуугдах газаргүй орон дороос ордгоо. Юм бол тийм болохоор яг гэр бүлийн халуун дулаан уур амьсгал гэдэг зүйл бага наснаас төрөхөөс мань ахууллаад яг бидний зүр сэтгэлд амьдралын хий маягт шингэсэн байдаг. Харин энэ одоо дадал зуршил хэв маягаа бид нар ямар одоо ухаанаар тайлбарлаж өвлүүлж үлдээдэг вэ гэхээр балчир ах хүн насанд нь хаан мэд, өсөх хонгор насанд нь зарц мэд, ухаан суух насанд нь нөхөр мэд өсгөө гэсэн зарчмаар хүмүүжүүлдэг байна. Тэгвэл яг энэ гурван мөртөөр хэлсэн энэ амьдралын зарчим шат бүрт нь өөрөөр арга барилыг ашиглалаа гэсэн цаад утга санааг нь бид нараас ойлгох хэрэгтэй. За тэгвэл балчир ах хүн насанд нь хаа мэд гэхээр оюун ухааныг нь хөгжүүлэх, онсон тоглоом, янз янзын одоо шагаагаар ч гэсэн бид нар тоглодог, чулуугаар ч гэсэн гэр бүл гэр айл дэвтэж тоглодог штеп. Тэгээ энэ үед яг хүүхдүүдийн оюун санааг нь хөгжчихэдэг. За тэгвэл өсөх хонгор насанд нь зарцмит гэсэн мага. Тэгэл яг энэ үед нь ажил хөдөлмөр бичиг номдонд өсгөн хичээнгүү болох хэрэгтэй энэ нас шүү гэдэг одоо амьдралын ухааныг бид зааж өгдөг.
За тэгвэл ухаан суух насанд нь нөхөр мэт өсгөө гэсэн мага. Амьдралын үнэн, муу санаа, хайр дурлалч гэх юм уу те, яг юм адраматай зүйлсүүдийг бас нас агсан одоо 20 нас гэдэг бол насанд хүрч байгаа энэ насанд нь амьдрал гэж яг юу байдаг? Бодит амьдрал дээр бид нар хүүхэд юм чинь гэж айгүй олон зүйлийг хаацалж өнгөрдөг да. Бас дарддаг. Тэгэлгүйгээр одоо чи том боллоо шүү. Амьдрал гэдэг ийм байдаг шүү. Хүмүүстэй ингэж харилцах хэрэгтэй шүү. Маш олон тийм зүйлийг зааж өгөх тийм үе байдаг. Тэгээ ялангуяа яг энэ насан дээр хариуцлага гэдэг зүйлийг бас айгүй сайн зааж өгвөл яг хариуцлагатай маш зөвхөн болж хүмүүж хаа гэж бас бодож байна. Тэг мэдээч нас энэ насны янз янзын насны хүүхдүүдийг бас өөрийнх нь хүснээр байлгахыг алиалах хичээдэг гэр бүлийнх нь бас хайртай авэж байна. Гэтэл байнга тийм байхгүй бас байдаг шүү дээ. Хүүхдүүд ойлгохтой ойлдаг. Тэг төвчтэй төвчтэй хүлээхтэй хүлээдэг тийм уюуд ч гэсэн байдаг. Тэг тийм үед бас яг хүүхдийн ха зан характер тохирсон арга барилаартай хүүхдээ маш сайн зөв хүмүүжүүлээсэ гэж хүсэж байна. Тэгээд дөнгөж хэлд ороод хүрээлэн буу орсон танин мэдж байгаа тийм хүүхдүүдийн хувьд л янз янзын зүйлсийг гэдэг самардаж авах юм уу эсвэл мэдэж авах юм уу жоохон хэлд ороод ирэхээр энэ юу вэ энэ юу вэ тий төрөний ашиг тий штэ нэг асуусан тий нэг дахиад асуу яагаад яагаад ч юм уу тийм их хүн байдлаар аявих олон зүйлийг таньж мэдгэсэн энэ үед нь ч гэсэн та сайн хэлсэн шиг үнэхээр балчаар ахав насанд нь хаа мэд үнэхээр оюун ухаан нэг нь хөгжүүлэх яг тэр үед чинь нөгөө сэтгэн бодох чадвар нь хөгжөөдөг утгаараа та жаахан төвчээр гаргаа тий сайн хариулж өгөөрэ гэж хэлээрээ. Тэгээд хоёрдугаарт нь одоо тус дорхын цагт гэж хүмүүс их ярьдаг штеп. Тус дорхын цагт гэж ярихаар чи хідээс хідэн нас гэж бодож байна. Ерхэд оны 5-аас 4-өөс 5 тийм насаас эхэлж байгаа. Тэгэлгүй яг нэг ойр зурд зарагдаад эхэлдэг штеп хүмүүс. Тэгээд энэ насыг болохоор 5-аас 13 насны хүүхдүүдийг хэлж байгаа. Тэгээд энэ хүүхдүүдийг болохоор хайр халамж нь шууд бус аргаар өгч ээлт бөөцөлн эрхлүүлэхэ багасгах нас байгаа шүү. Тэгээд ажил хөдөлмөрийн амтыг нь мэдрүүлээд оюуны хүч чадлыг нь цар үрийг таниулдаг яг эд хамгийн одоо эрч хүчтэй юмыг маш сайн хүлээж авдаг нэг үе байгаад байгаа. За тэгээд бас энтэй холбоо энэ настай холбоотойгоор нэг богинохон түүх байдаг л да. Нэгэн хүүд имэн арцгд чиргүй ангид гомдлоод идээгүй гинэ. Тэгтэл эмэг ээж нь буюу тэрний дэргэд байсан одоо имэн хүүг хондо яваад иргээ яваалсан гинэ. Тэг хэсэг хугацааны дараа хүү гэртээ ирээд нөгөө арцаа идэж байхдаа имэ та хизээ энэ арц руу чихэр хийчээвэ. За гэж асуусан байгаа. Тэгээ айгүй амтрахын хийсэн гэж. Тэгээ эргээ тарахад тэр арц нь сахар хийсэн үү? Хийгээгүй тий. Гэтэл яг энэ хүүхэд гадаа гарч ажил хийж хөлсн гараад эргээд орж ирэхдээ нөгөө хаарцны ямар амттай зөв амттай байсныг ая ухаарч байгаа. Тэрнтэй ялгааг яг энэ утга санааны үгээр ер нь дураараа өссөн хүүхдэд хөдөлмөр ухамсар сургадаг гэсэн үг ч гэсэн байдаг шүү дээ. Энэ хүүхдээ ая дүйтж байгаа богино сургамж байгаа. Тэгээд ер нь хүүхэд юмны наад задхыг мэддэг үе бол ер нь сайн хэлсэн 5-13 насны дараагийн үе. Дээш нас гэсэн үг хэлдэг. Нөгөө түгээр одоо хэлж болох байх. Тийм болохоор амьдрал яг шудраг болоо шудраг бус зүйл сайн болоод муухай одоо гим нүгэл бас атгах санаач гэх юм уу те эдгээр зүйлсийн айгуу сайн учрыг тайлбарлаж өгөх юм бол эргээд хүүхэд айгуу ухаачдаг те гинэн тамаагүй хүүхэд нас чамаг орхин одж байна гэдэг нь хэлж өгөх хэрэгтэй. За миний одоо том болсон шүү гэдэг. Миний охин чи одоо том болж байна. Амьдрал гэдэг яг үнэндээ маш хатуу шүү. Чи унсан ч хэрэг байгаад байхгүй тэр чинээгээр айгуу хурдан босч ирэх хэрэгтэй шүү гэх мэтчлээ. Та эргүүлээд та хүүхдүүдтэй энэ үед нь та сайн ухааруулж ойлгуулж явах хэрэгтэй байгаа. Тэгээд сая бас барууны гэдэг жишээ авсан штэ. Барууны одоо соёлтой харьцуулах юм бол хотцсон нэгэн буюу барууны орнууд гэж яриад байгаа тийм хүүхдүүдийг хөвлөд байхаас нь аягүй ярилцаа намуухан дуу хөгжим симфон сонсгоо гэдгийг аягүй зөвлөдөг. Гэтэл ихэнх хөвлөд амар тайван байцсан хүүд яг төрснийхаа дараа ч гэсэн биеийнх нь эсэргүүцэл аягүй сайн. Тэгээ янз бүрийн олдмол өвчтөднөөс ч гэсэн өртгөн аягүй бага байдаг гэдгийг нотлсон байгаа. Тэгээ жирэмсэн болсон цагаас эхлэн эмчнэрийн хяналтад орж чадчих юм бол хүндрэлгүй төрж байгаа гэсэн бас судалгаа байгаа учраас дайл болох хин нэгэн жирэмсэг дэмэтсэн бол асуугаад хяналтанд ороорой гэж зөвлөөрэ. Ороогүй нэгэнд нь ч гэсэн та аль болох нэг өдрийн ч болон өмнө хяналтанд ороорой гэж хэл. Хэрэгтэй шүү. Эрүүл мэндийн төлөө тэгэлгүй яах.
За тэгээд балчир ахнаас нь хүүхдийг тогломоор нь дамжуулцдаггүйг нь хэлэх нэлээд олон зөвлөд л гарч ийн. Ном гэхэд л дан ганц цаасан ном байсан бол гялгар уутан ч ном гарч ийн. Дотор ямар нэг зүйл хөдөлдөг, дугардаг ч юм уу те. Олон зүйлийн дасгал хийх хүүхдийн гар одоо хөл нь бас оюун ухаан зэрэг хөгжих тийм олон зүйлийн тоглоом, ном хэрэгслүүд бас гарч ийн. Тэгээд эдгээрээр хүүхдүүд хөрөлдснээр, сонсноор, өөрөө барьж мэдэрснээр маш олон зүйлийг одоо сурж байдаг үе байдаг байгаа. За тэгээд саний хэлсэн шилжилтийн нас руу орох юм бол яг л том хүн шиг харьцах нь хүүхдүүдэд бие даад шийдвэр гаргах. Дээрээс нь сая чиний хэлсэн нэг хариуцлага гэж яриад байгаа тийм. Хариуцлага өөрөө хүлээж чадах тийм дадал зуршлыг, чадварыг суулгаж өгч яддаг байгаа. Тийм болохоор хүн эрхэтлэх тусмаа үүрэг хүлээдэг. Үүргээ биелүүлэхгүй бол хариуцлага хүлээдэг гэдгийг нийгмийн өдөртмийн харьцааг бас ухамсарлах яг энэ үе бол шилжилтийн нас гэдэг байгаа. Тэгэ хичнээн бас шилжиж байгаа юм яах вэ яах уу гэд хошууд өсөд ажиж бас болохгүй хажуугарны нийгэмд хөл тавихт нь бэлдэж өгж явах хэрэгтэй байхаа. Тэгэ тийм болохоор яг барууны гэдэг нэг хайхтар ялгаад байлгүйгээр эртний монголчуудын хүүхдээ сургаж хүмүүжүүлэх нь арга ч гэсэн арга байлгын хувьд л баг зэргийн ялгаатай болохоос иш ерөнхий хандлага бол ижил байгаа. Тэгэх хөө хотцсон нийгэм шинжлэх ухааны ололт давмгаалсан байдалтайгаар л ялгаатай байгаа болохоос ш Монголчууд бидний өвдөөсөөс уламжилж ирсэн арга барил одоо уламжилж ирсэн үг хэллэг сургамжуул тэлчгэр яг л энэ үнцнийг үргэлжлээд авч явж байгаа. Тэгээ яах вэ тий? Аха. Тэгээд ер нь бас яриадсан чинь нэлээ удаан ярчиж байла тий? Аха тийм байна. Ер нь бас нэвтрүүлгийн ер нь өндөрлөх болсон байна тэгээд хүүхдүүдийн хаад одоо хүмүүжил төлөвшөлт та бас яаж анхаарч байгаагаа бас сүүлийн үед яг орчин үеийн хүүхдүүд өөр юм а гэж яг хэрдэг болчихсон шүү дээ. Тийм шүү дээ. Сэтгэхгүй нүртэл өөр баг ингэж байгаа юм шиг төрөөд ингэх нь хаалгүй тийм. Тийм болохоор та сүүхтийн хэрэглэндийг бас яаж анхаарч байна гэдэгс бидэнтээс сонин сайхан шинэ мэдээллүүд унсан бол бидэнтэй хуваалцаарай. Тэгээ бид нэр яг энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад хүүхд хүмүүжил болоод гэр бүлийн харилцаа бас яг гэр бүлийн ямар асуудал байна бидэнтэй одоо хуваалцах юм бол бид нараас зөвлөгч гэр бүл судлаач нартай хамтдаа нэг баг байгаа учраас асуултандтай хангалттай бас туршлагатай хүмүүс судалгааны одоо үндсэн дээрээс их сурвалжтайгаар бид нар хариултыг өгөх боломжтой шүү гэж хэлэх байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээ бас ингээд өндөрлөе гэж бодож байна. Танд өөр хуваалцах зүйл байна уу? Ерхэд бол яг энэ хүрээд нэвтрүүлэг маань өндөрлөх цаг болсон байна. Тэгээд таварт оролцсон хүмүүстээ баярлалаа. Тэгээд хайрт баярмат бол эргээд баярлалаа. Дахин баяр хүргээд эргээд мессенжерээр холбогдъё. Тэгээд энэ хүртэл бидэнтэй хамт байсан танд бас баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг радиогоо танд танилцуулах уу? Тэгээд цахим байгаад нэг танилцуулъя. За тэгээ. Манай болохоор дэлхийд тарсан монголчуудын радио байгаа. Тэгээд ерхэд онлайнаар интернет орчингоор нэвтрүүлгээ хийдэг байгаа. Тэгээ мөн вэбсайттай. Тэгээ манай вэбсайтын маань хаяг бол www.mdwan.com нэртэй байгаа. Мөн таны одоо үзэж байгаа Mongolian Diaspora гэсэн хаянаас гадна бидэнд хуудас байдаг байгаа. Хуудасын маань нэр Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн нэртэй байгаа. Тэгээ мөн та бидэнд ямар нэгэн том файл илгээх бол мэйлэр илгээх боломжтой байгаа. Тэгээ MD1 радио etnever.com-сан хаягаар илгээгээрэй. За том файл гэдэг шалтгааныс илж юм. Магадгүй бас та хин нэгэнд баярын мэнд хүрэх ч юм уу. Видео юм уу зураг өгөө та мэдлэг хүрэх боломжтой шүү гэж хэлж байгаа юм шүү. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэг боллоод өнгөрсөн нэвтрүүлгүүдийг та YouTube дээр MD1 зэ аваад радиог бичих юм бол плейлист дээр нь ангилсан байгаа та өргөжлөлөн үзэх боломжтой. За тэгээд энэ хүртэл бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Тэгээд дараа шинэ нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баяртай. Баяртай. Баяртай.